бол Улаанбаатар хотын хэмжээнд 2000 500 гаруй иргэд угаарын хий дордож 15 хүн амьнасаа алдсан юм. Тиймээс энэ жил агаарын бохирдлыг бууруулах ажилдаа зэрэгцээд Ямдангаа хөлийн аяныг зарлж байгаа орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооноос мэдээллээ. 9-р сарын 1-ээс Ямдангаа хөлийн аяныг эхлүүлж байна. Ямдангаа хөлөг улмаас тортог хоримтлогдсон бөглөрсөн утаа гадагшлах зай багассан бодит шинэл олон байгаа учраас мэрэгжлийн байгууллагууд хамтарч иргэдэд зөвлөгөө өгнө. Ямдангаа хөл жирслээ сэргийлэхин тулд 60 мянган төгрөгийн албан хаагчид гэр хорооллт ажил гаргасан байна. Мөн 200 айлыг хариуцсан мэрэгжлийн баг гарч айл өрхүүдэд Ямдангаа хөлснө эрсдэл ямар байгааг мөн тогтмол хянах юм байна. Хур бараа элбэгтэй байна. Яндан чигтсэн байгаа. Тэгэд энэ Яндангийн хөө маань дактер шат маш амархан бөглөрд үүсгэж байгаа юм байна. Энэ бөглөрлөг одоо гарахгүйгээр сайжруулсан болон түүхэд түлшний алийг нь ч түлсэн бэ? Угаардах ийм эрсдэл байгаа шүү гэдгийг одоо анхааруулаарай гэсэн. Энийг бол би одоо үг бүрчлэн та бүхэндээ дамжуулж байгаа юм шүү. Ингээд энэ айна бүгдээрээ амжилтаа сайхан хэрэгжүүлж Монгол хүн булан байсныхаа төлөө энэ угарын хий хорлогод өртөж эрүүл мэндийн насаараа хохирохгүй байхын тулд хамтдаа зүтгэцгээе. Угаар мэдрэгч гэдэг бол бас энэ галгааны горимд өөрчлөлт оруулж байгаа хий газын одоо халаалтаас халаалтын үед угарын хий орлогоос өрсөн сэргээдэг маш найдвартай хэрэгсэл байгаа. Тэгтээ нэг л унтлагын өрөөнд авсан байдаг. Тэмчирс айл өрх болгон бас зах зээлэр худалдаанд байдаг нэмж аваад угаар мэдрэгч өрх одоо өрөө болгондо байрлуулвал маш сайн. 5-7 төлч компанид иргэдэх угаараас сэргийлэх төвд 100 орчим яндан хөлөгч ажиллана. Монгол улсын хэмжээнд яндангийн хэмжээ стандарт гэж байдаг. Тэр стандартын дагуу ажилчид өөрсдийн бүтээсэн багажаар иргэдэд үйлчлэх юм байна. Сайжруулсан шахмал төлч үйлдвэрлэхдээ 95-97% нүүс ашигладаг. Ирэх 10-р сард ашиглалтанд орох шинэ үйлдвэрийн шахмал төлчний тортгийн хэмжээ багассан гэдгийг компани зөвөөс мэдээллээ. Энэ 10 сард хүлээж авах үйлдвэрдээ бид уураар хатаах, газараа л уураа одоо халах. Энэ дээр бол тортог бол даруй бас 3-4 дахин буурна гэсэн ийм одоо бид хүлээлттэй. Орц жорны хувьд бол бид бас ажиллаж байна. Өнгөрсөн өвлийн галлагааны үеэр угарын хийд хорцсон иргэдийн 70 орчим хувь нь энгийн зөөх хэрэглэж байжээ. Мөн имлэгт хэвтэн имчлүүлсэн иргэдийн дийлэнх нь шахмал төш хэрэглэхдээ зуухныхаа хавлагыг хааснаас үүдэж угарын хийд хорцсон байна. Галлагаа эхэлж байгаа энэ үед галлагааныхаа үед яндангийнхаа хаалтыг хаачихдаг, амийг нь нээлттэй орхичихдаг гэдэг ийм нэлийн иргэдийн өөрсдөөс нь шалтгаалсан ийм судалгааны үр дүн бас гараад байна. Агаарын бохирдлыг бууруулах угарын хордлогоос урдсан сэргийлэхүүднээс орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны зүгээс төрийн албаны шат дараалал бүртээ хамтран ажиллаж байгаа гэлээ. Галлагааны горим, яндан хөлөөгүй зэрэг шалтгааны улмаас сайжруулсан түлшээ дутуу шатаж, гэр суудсанд угарын хий тархаж, амь насаа арлах эрсдэл өндөр байгаа тул иргэн бүрийн оролцоо чухал гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байлаа. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид өмсөх дүрм